Улсын хурлын дэд дарга эрхэм гүшүүдээ хүн амыг халдварт болон халдварт бус өвчнөөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, үзлэг шинжилгээ оншилгоонд хамруулах явцын хамруулах ажлын явц үр дүнгийн талаар хийсэн ерөнхий сайдын мэдээллийг сонслоо. Аливаа улсын үндэсний баялаг нь хүн, хүний эрүүл мэнд байдаг учраас Монгол улсын хүн амын эрүүл мэндийг хамгаалах үндсэн хуулинд заагдсан амьд явах эрхийг хангах нь төрийн үндсэн өргөлөө. Тийм ч учраас хүн амын нас, хүйс, эрүүл мэндийн эрсдэлд суурилсан зонхлон тохиолдох халдварт болон халдварт ус өвчнөөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, үзлэг шинжилгээ оншилгоог зохион байгуулах ажлыг бидний зүгээс зөв зүйтэй хэмээн хүлээ авсан бөгөөд зарим үр дүн төрснийг тэмдэглэж хэлэх хэрэгтэй. Гэхдээ энэ засгийн газрын сүртэйгээр эхэлж сүултээ замхардаг олон ажил шиг битгий болоосаа гэдэг үднэс иргэдийн болон эрүүл мэндийн салбарын ажилтан мэрэгжилтнүүдийн санал дээр суурилж эрт илрүүлгийн ажлыг зохион байгуулахад гарсан зарим алдаа анхаарах асуудлуудыг та бүхний сонорт хүргэх нь зүйтэй гэж үзэж байна. Хүн амыг халдварт болон халдварт ус өвчнөөс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх, үзлэг шинжилгээ оншилгоонд хамруулах ажил эхлээд 1 жил гаран өнгөрч байгаа хэдий ч улсын хэмжээнд нийт хүн амын дөнгөж 31% нь хамрагдсан байгаа нь туйлын хангалтгүй зүйлт юм а. Энэ нь эрт илрүүлэг явуулахад бүх шатны эрүүл мэндийн байгууллагууд бэлэн эсэх, удирдлага зохион байгуулалтын талаар ямар ч тооцоо судалгаа хийлгүй гинт компаничилж эхлүүлсэнтэй холбоотой гэж эмч мэрэгчлэтнүүд үзэж байгааг үндсэлтэй гэж Арц намын бүлэг үзэж байна. Тийм ч учраас илрүүлгийн явцад ялангуяа лавлагаа шатлын эмнэлэг, үндэсний төвүүд тоног төхөөрөмж, техник хэрэгсэл дутагдах, эсвэл урууч материал тасрах зэргээс иргэдэд цаг авах, үзлэгийн дараалт зогсохоос эхлээд асар их чирэгдэл учруулж байгаа нь тодорхой байна. Үүнийг анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудад эрт илрүүлэг 60-70% байхад лавлагаа шатлын эмнэлгүүдийн хамрагдалт өнгөж 30-40% байгаа тоо баримт гэрчилж байна. Нөгөө талаар цахим мэдээллийн хөгжүүлэлт дутуу хагас хийгдснээс эрүүл мэндийн даатгалын санхүүжилт хугацаа хоцрох, эмч нарын хийсэн ажлыг буруу зөрүү тооцож санхүүжилт хийгдснээс болж даатгалын ажилтан, эмнэлгүүдийн удирдлага, эмч нарын хооронд үл ойлголцол үүсэх, улмаар эрт илрүүлгийн ажлын эрч хүчийг сулрууж эмч сувилагчид ажилласаа гарах зэрэг дутагдлууд байгаа тухай эмч эмнэлгийн ажилтнууд болон иргэд шүүмжлэлтэй хандж байна. Мөн энэ үед эрүүл мэндийн салбарт гүйцэтгэлийн санхүүжилт нэвтрсэн нь эмч нар үндсэн ажилласаа хөндөж маш их цагийг ажлын гүйцэтгэл гаргах тооцооны ажилд зарцуулж байгаа байдал ажиглагдж байна. Тиймээс эрүүл мэндийн салбарт цахим мэдээллийн сүлжээг боловсронгуй болгож хөгжүүлэхэд засгийн газар, ялангуяа эрүүл мэндийн яам, цахим хөгжлийн яам хамтарч ажиллах нь чухал байна. Шинжилгээний сонголтын хувьд ч учир дутагдaltaй зүйлүүд байгааг салбарын мэрэгжилтнүүд хөндөж ярьж байна. Тухайлбал, хорт авдрын өвчил дундаас манай улсын хувьд хамгийн түгээмэл элэгний хорт авдрыг илрүүлэх макрин болон зарим шинжилгээ ороогүй байгаа нь уг өвчнийг хожуу үед илрүүлэх эрсдэл дагуулж байгаа юм байна. Мэдээлэлс харахад нийтдээ 681,443 сэжигтэй тохиолдол бүртгэгдсэний 60.8% нь хоол боловсруулах эргэлтэн тогтолцооны өвчин болох нь тогтоогдсон байхад үүний шалтгааныг өөрөөр хэлбэл иргэдийн хоолтын буруу зуршлаас болж байна уу, эсвэл хүнсний бүтээгдэхүүний чанартай холбоотой юу, эрт илрүүлгийн шинжилгээний багжийн сонголтоос шалтгаалж байна уу, бус өөр шалтгаан байна уу гэдгийг судлан тогтоодоггүй байдал байна. Эрт илрүүлгийн явцад аймаг сумдын эрүүл мэндийн төвийг шаардлагатай тоног төхөөрөмж, оншлуур, урууж бодисоор хангах, чадвахжуулах, аслагдсан сум ба хороодод амьдардаг хөгжлийн бэрхшээлтэй болон бусад шалтгаанаар эрүүл мэндийн байгууллагад хандах боломжгүй иргэдэд явуулын хэлбрээр үзлэг шинжилгээ оншилгоо хийх хэрэгцээ байгаа нь харагдсан. Орон нутагт хийгдэх оншилгоо эмчилгээнд алсын зайн технологи ашиглан цахим эрт илрүүлэг, иргэн дуудах тогтолцоог бүрдүүлэх ажлыг нэвтрүүлэх ажил өнөөдөр удаашралтай байна. Түүнчлэн иргэний өвчний онш баталгаажсан тохиолдолд мэрэгсэн эмчийн хяналтанд авах иргэн мэдээлэх ажил тэр болгон хийгдэхгүй байгааг иргэдийн зүгээс шүүмжилсээр байна. Эрт илрүүлгийн эцсийн зорилго нь өвчин эмгийг илрүүлээд орхих биш,
Учир шатгааныг тогтоож, зөвлөгөө өгөх, хянах, эмчлэн эдгэрүүлэхэд оршиж байгаа цогц зүйл ажиллагаа гэдгийг цаашид хаа хаанаа анхаарч ажиллах нь ажиллах шаардлага гарсаар байна. Иргэд цаг зав гаргаад эрт илрүүлэхэд орсон. Орсоор байтал үзлэг шинжилгээ анхлагааны үр дүнгээ мэдээлдэггүй, эмдгүүд зөвхөн хүний тооны хайноос хөөцөлдөг тухай иргэдийн гомдол санд үнэхээр анхаарал татж байгааг онцлон тэмдэглэе. Эрүүл мэндийн даатгалын санхийн хөрөнгийг үр ашигтай зарцуулах, зохицуулалтанд хяналт тавих тогтолцоог илүү сайжруулах, үүний тулд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөл нь эрүүл мэндийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагаас хараат бус ажиллах бодлогын арга хэмжээг яаралтай авах хэрэгтэй гэж бид үзэж байна. Одоогийн тогтолцоогоор эрүүл мэндийн салбарын байгууллагууд гүйцэтгэлээр санхүүжиж байгаа бөгөөд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөөс гаргасан эрх зүйн баримт бичгийн дагуу эрүүл мэндийн даатгалын ерөнхий газраас өөрсдийн үзүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний төлбөрийг нэхэмжлэн авч байгаа. Өөрөөр хэлбэл үйлчилгээ үзүүлэгч байгууллага болох эмнэлэг болон үйлчилгээ худалдаа авахч эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар харилцан бие биедээ зохих хяналтаагаар эрүүл мэндийн тусламж үйлчилгээг иргэдэд хүргэж байх ёстой тогтолцоо гэсэн үг ээ. Гэтэл уг дийлэнх эмнэлгүүдийг хариуцдаг эрүүл мэндийн сайд нь эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн даргаар ажиллаж байгаа нь эмнэлгүүдийг тусламж үйлчилгээний чанар, шуурхай байдал, иргэдийн сэтгэл ханамжийн төвшин зэргийг хянах, засаж сайжруулах, бодит түгэлт хийх тогтолцоог гажуудуулж байгаа гэж үзэж болохоор байна. Ер нь ардчилсан намын бүлгээс эрүүл мэндийн даатгалын байгууллага эрүүл мэндийн яамны харьяанд ажиллаж болохгүй гэдгийг өмнө нь удаа дараа хэлж байсан гэдгээ энэ даширанд сануулъя. Энэ бол нэг худалдаа авахчийн тогтолцооны зарчимд огт нийцэхгүй байгаа зүйл юм аа. Мөн халдвар төвчнөөс сэргийлэх, хянах, халдвар бус өвчнөд тэмцэх, амьдралын буруу өвчлөөс үүсэх өвчин эмгэгтэй тэмцэх, сэргийлэх, нөхөн үрчгийн эрүүл мэнд, эх нэраан эндэгдлийг бууруулах зэрэг үндэсний хөтөлбөр төслийн биелэлт үр дүнг хилцэж дүгнэх цаг нь болсон байна гэдгийг хэлье. Мөн нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, зооно зөвчин судлалын үндэсний төв, халдвар төвчин судлалын үндэсний төвийн тамталтын алба гэсэн байгууллагын үйл ажиллагааны давхцал хийдлийг зөв харж олон улсын жишгийн дагуу CDC буюу өвчний хяналтын төвийг байгуулах ажлыг засгийн газар шийдвэрлэх хэрэгтэй байна. Хүн амын эрүүл мэндийн асуудал өрхийн орлого амьдралын чанартай шууд холбоотой гэдэгтээ хинч марахгүй хаа. Сүүлийн жилүүдэд өрхийн бодит орлого буурч хүнсний гол хэрэгцээт барааны үн нэмэгдэж ядуу иргэдийн тоо өсөж байгаа нь хамгийн тулгымцсан асуудал боллоо. Улс орны эдийн засгийг докторжуулах, иргэдийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр дорвитой арга хэмжээ өгүүлэгдсээр байна. Ийм нөхцөл байдалд эрүүл мэндийн төвүүдийг яаралтай тоног төхөөрөмжөөр бүрэн хангах, хүний нөөцийн зөв бодлого явуулж чадахчлах, олон улсын байгууллагуудын санхүүгийн тусламжийг энэ чиглэлд төлхөө зарцуулах, эрт илрүүлгийн ажлыг төлөвлөсөн хугацаанд бүх иргэдийг, ялангуяа орлого багатай иргэдийг бүрэн хамруулах хэлбрээр зохион байгуулалтын арга хэмжээг авч хэрэгжүүлэх нь зүйтэй. Эцэст нь хэлэхэд эрт илрүүлгийн ажлыг нийтийг хамарч хийхин зэрэгцээ онцлогооны чанар үр дүнг сайжруулах үүднээс зүрх судасны өвчин, хавдар, бэлгийн замаар дамжих халдвар төвчин гих мэт анхаарал татсан өвчлөөр зохион байгуулах нь нэн чухал гэдгийг тэмдэглэн хэлье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, цөгдөрч энэ тухайн гишүүнд баярлалаа. За, ажлын хэсгэнд орсон.